Сэмбэтгану Pink Talk TV-д тавтай морил. Өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ Johnny Depp болон Amber Heard-ны шүүх хурийн явц энэ талаарх 2-р хэсгийн видео бичлэгийг хүргэж бэлэн болгоод байна. За тэгэхээр токлон сууч таалан саяарх нь. Ахмад Jack Sparrow-гийн дөрөвдүгээр алтхан Johnny Depp-ийн хувьд хүлээж авахас өөр аргагүй зүйл болсон бөгөөд Caribbean-ийн хингсэн дээрэмжтэй цувралын 5-р уран сайхны кинонд төгснийхөө дараа Disney-тэй далайн дээрэмжийн зураг хийх талаар ярилцаж байсан тул Tus Company түүнийг өг дөрөө сасж байгааг мэдээд Johnny Depp ямар мэдрэмж төрж байсныг хугаалцсан нь. Johnny Depp Disney-ийн иргэн түн дээр ирж хэдэн зуун сая доллар санал болгосон ч энэ дүнд дахин хизээж иргэж орох боломжгүй болсон хэмээн хэлсэн байна. Тэрэр хэлхтээ энэ яг л ар нуруугасаа хин нэг нэр гинэт хид хид цохиулсан мэт мэдрэмж авсан. Ахмад Жакс боров бол миний анхнаас нь бий болсон дүр байсан бөгөөд мэдээжийн хэрэг би энэ дүрт орохын тулд бүх хэсэгд, хүн хүн яра, өзэгдэл, цэргий, зүрх сэтгэлээ зориулж ажиллаж байсан мөн эдгээр хүмүүстэй хамтран ууг кинон дээр ажиллаж байхдаа би Jack Sparrow-гийн хэсэгт өөрийнхөө харилцан яриа өзөгдөл хошигнол зэргийг дахин нэмжвчж оруулж ийсэн. Миний зүрх сэтгэлээ шингэнвэж босгосон дүр. Гэтэл тэр удаа амжилттай харилцааны дараа яаж намайг үннийгч гэрчлээгүй байхад зүгээр л гүтгэлгээс гүтгэл болж орхиж чадсныг ойлгоогүй. Disney-н хувьд амжилттай харилцаатай байсан ч би Буруугүй нотлогдох хүртэл буруутай хүн шиг л байсан хэмээн хуалтсан байна. Джонни Дев олон жилийн турш өөрийг нь зовоож исэн Аймер Хартын худал мэдээлэл гүтгэлүүдэд сэтгэл дундуур байсан тухайга тайлбарлаж, сүрэг мэдээлүүд нэг нэгээр нь хевлэлэр гарч түүнийг хэмхэлж байсан дурсан. Эн жилийн 4-р сарын ихэр шүүх урал нэгдэж байгаатай холбоотой Amber Heard өмгүүлэгч бээн Amber Heard гэр бүлийн хүжих хилд өрсөн нь өннөд талаар нотлох баримтуудаар харагдах холон хэмэ хэлж ийсэн. Эн хүжих хилд Johnny Depp Amber Heard-д гар хүртч зоддөг байсан. Сэтгэл зүй болон ам хилээр дромжилж ясан. Мөн сексийн хүжих хилд хүртэл өрсөн нь орно гэсэн бээн. Харин Johnny Depp-ийн шүүхийн төлөөлөгч үнэг Amber Heard-ийн зохиомлол худалч үжиг хэмэ хэлсэн бээн. Мон өмнө нь 2014 онд Анжелина Джоли, Джонни Дэвид Амбер Херттэй болцох хэрэггүй гэж зөвлөж өгжээ. Магдгүй тиер түүний зөвлөгөөг авсан бол өнөөдөр Амбер Хертс болж үгүй болсон нэр хүнд карьерийнхаа төлөө тэмцэх шаардлага үйсэн бах. Анжелина Джоли хушний амд Джонни Дэвт хамдаж хайр дурлалын зөвлөгөө өгсөн нь Амбер Херт гэлж байгааг магдгүй том алдаа хийвэн гэж хэлж өгжээ. Джонни Дэфиг идэр насндаа гинц залуухан жижигчэн юм гэдэг Стейлиг датсанд мөн Amber Heard түүний гэрлэх саналд шууд нэн даруй зөвшөөрсөн санаан зовч Магдгүй бусгүйг муу санаа агуулж байгаа байх гэж сэжиглэж вэж. Тэгээд Анжелина Джолийн найзтай гэрлэхээсээ өмнө гэрээ байгуулахаа гэж зөвлөж өгжээ. Энэ ховжив Анжелина Джолигийн үл таних нэгэн найз хэрлэлт ярьж байснаас иш татв. Шүүх хурал дээр Амир Хайд өмнө нь 2016 оны 8 сар 7 сая долларын төхөлд зөв шүүхээр саналтаа шийдвэрлэж, Жонни Дэфс өг төлбөрийг авсан бөгөөд It is believed that Mungu and Amber Heard had a very close relationship. They to Amber Heard European talk show, Mungu and Amber Heard had a very close relationship. All kinds of accusations uh, flying your way when you said all this and then there was a divorce settlement you got seven million dollars people were saying this is all about the money but then you did something that uh, twisted that whole argument. What did you do with that money? 7 million dollars in total was donated to I split it between the ACLU and Children's Hospital of Los okay. Angeles. ACLU is a human rights organization. Sorry, you know, ACLU and, uh, is in in legislative reform. Right. And Well, more power to you because that's that's something that I've never I heard. I wanted of, nothing. Uh, Тэр ихэнд 4 сая доллар хөссөн. Гэч түүний хөссөн зүйл нэмгцээр байсан. 4 басна 5 сая доллар. 5 сая доллар байсна 5 сая 500 мянган олсон. Тэгээд эцэст нь 7 сая долларыг Ноён Жони Дэфэс хүсэж шаардсан. Ноён Жони Дэф ухаа уйд түнд нэмэлтээр 500 мянган долларыг өмгөөлөгч ихний хөссөнд төлсөн. Дараа нь олон нийтийн хариуцлага шийдэгдэггүй ойролцоогоор 13.5 сая долларын үүрд төлбөрийг шаардсан. Энэ төлбөр тооцаг бүхлээр нь Ной Жони Дев төлөх ёстой байсан. Тэгээд тэр үед 14 сая 250 сая долларын нөхөн төлбөр нэхэж байсан бөгөөд энэ нь бүрд ордож дараагийн шаардлага нь энэ бүх төлбөрийг төвд датуургүй төлөхыг шаарцсан. Энэ нь Жони Дэфэс ойролцоогоор 30 сая доллар болохыг шаарцсан хилэлцээрэс хол давсан их мөнгө болсон. Тэд ихлэх шүүхний хэмжлэгийг Лос Анжелесийн хөuktiйн өмлөкт эрх үйл мэндийн үйлчлэгэ хэрэгтэй байгаа хөктүүдийн ашиг тусын тулд Уг 7 сая долларыг шууд буйны байгууллагт хийхээр төлөлөж байсан боловч Гэтэл генет хилэлцээр явцсад нөхөн төлбөрийн гинэн дээр өөрчлөл орсон нь хатгатай Amber Heard Oak төлбөрийг шууд төлөх ёстой болж өөрчлөгдсөн. Тэр хэр Oak төлбөр хатгатай Amber Heard буйны байгуулгад бүгдийг нь хамдвлэн гэж ярьж байсан ч яг үнэн дээр тэр Oak тө тим зүйл хийгээгүй гэж Johnny Depp-ийн шүүх хурлын баг мэдгэсэн нь. Жүжигчин Amber Heard Америк иргэний эрх чөлөөний холбоо болон хүүхдийн эмлэгт Oak мөнгөйг хуваач ангилна гэсэн бөгөөд түүний талтай тэнцэх 3.5 сая долларыг Америк иргэний эрх чөлөө өнийн холбоонд Хандилын гэж амуулсан боловч тэрээр намлалтаа биелүүлээгүй мэдэгцэн бөгөөд энэ хүү хандвийн талаарх Америк иргэний эрхчлөлөний холбооны гүйтцдэх захирлаас өгсөн мэдээлэл нь Бартсаны гэрэнд Амерхард 2016 оны 8 дугаар сараас эхлэн 10 жилийн хугацаанд мөнгө хандвилахыг уриалж амуулсан боловч тэрээр 2018 оны 12 дугаар сараас хойш төлбөр хийгээгүй гэж Америк иргэний эрхчлөлөний холбооны өвл ажиллагаа хариуцсан захирал Юрэнхи Зөвлөг Транс Догэрти мэдүүлэгтээ дурджээ. Америк Иргэний эрхчлөлөний холбоо Amber Heart-д хандивын төлбөрийн талаар ярилцсог гээд 2019 онд холбогдох үед Amber Heart санхүүгийн хүнд асууталтай байгаа хэмээн Уг хэрэгс булцсан байна. Amber Heart нийт 3.5 сая долларыг өгөөгүй хэдиж 1.3 сая долларын хандивын мөнгийг эхлээд өгсөн. Гэхдээ энэ мөнгө шууд Amber Heart-д сэргэж болоод 100 сая долларын Johnny DeFes орж ирсэн өөр 500 сая долларыг DFS салсны дараа Amber Heard-ийм болзож байсан Elon Musk-тай холбоотой түүний данснаас авсан гэж мэдүүлсэн байна. Мөн шүүх хурлын уяар Johnny Depp-ийн нэглангас шүүгч та Америкийн иргэний эрхчөлөөний холбоо аль өсөл хүүхт өмлөгтэй ямар нэгэн байдал Ооро холбогддож байсноо гэж асуухад Нэглон Тимэ би холбогддож байсан. Шүүхч үнд нь ямар ухраас холбогддож байсан бэ гэж асуухад Нэглон Ноён Жони Деф надтай холбогдоод 100 сая долларын Джекиг Лос Анжелесийн хүүхдийн эмнэлэгт өгхийг хүлсэн. Мөн тэрээр 100 сая долларыг Америк иргэний эрх чөлөөний холбоонд нэмэлтээр өгхийг хүлсэн. Ноён Жони Деф өөрийн хувийн нэмрээ үүнд оруулахыг хүсэж дэмжиж байсан хэмэ мэдүүлсэн байна. За энэ хуу шүүх хуралдаанд Эмбер Херт болон Жони Дефс гадна хийх тэд хүн нэр холбогцсон нь тэдний нэг бол мэдээж Эйлен Маск. Гэвч нотлох баримтаар Amber Heard Эйлен Маскд хижээч хайртай байгаагүй. Зүгээр л түүнийг ашигладаг бололтой. Эйлен зүгээр л чийлэн хийгээд бусдын хэрэгт оролцохгүй өөрийн бизнестээ анхаарч байгаа. Гэхдээ тэр гинл энхүү шүүх хурлын сдэв болоод эхэлсэн бөгөөд хүмүүс Твиттер дээр түүний тухай ярьж үчиж шоу гэж байна. Эйлен Маск Твиттериг 44 тэрбум доллараар авсна. Трэнд болоод байгаа Amber Heard түний өөрөж байх бохон да түнд огт хайртай байгаагүй. Харин түүгээр зүгээр л дутуу орн загаа нөхөлд живсэн. Тэрээр Джонни Деппийг тэрүүс санаж ганцард өг байсан. Энэ хүү Твиттер дээр трендлоод байгаа зургийг харах гэж авч байгаа бололтой. Ихэн хүмүүс Амер Харц болон Элмаскийн харилцааг 2017 оны 4 дугаар сард хамт орон холанд орж байгаа зураг Амер Харц инстаграм хүнээрээ шилснэс мэдсэн. Энэ үед Элмаск жихнэрээс салсан Амер Харц ч ганц бий байсан үе гэдэг. Гэтэл тэдний харилцаа тун удалгүй 2017 оны 8 дугаар сард дууссан гэдэг. Шүү хурал дээр Amber Heard Johnny Depp-ийг араанд тавьж байсан нотлох баримт болох зураг дэлгэгцэн. Энэхүү зураг дээр Amber Heard Johnny Depp-ийн Los Angeles-тх penthouse-ийн летенд алмасг твэрч их ойр байгааг харуулсан зураг дэлгэгцэн. Энэ үед Amber Heard Johnny Depp-тэй гэрэлсэн байхгүй гэж нотлогд. Гэтэл өмнө нь бид алмас болон Amber Heard хоёр гэр бүлээ саснаас хойш тэр хоёр болзож байсныг мэдж байсан. Гэвч дараах зураг дэлгэгцснээр олон хүмүүс тэдэнд итгэхгүй байгаа. Мөнг Джонни Дэфын өмгөөлөгчдийн мэдээснэр Амер Харт болон Джонни Дэф хоёр гэрэлснээс 1 сарын дараа Джонни Дэф Хотоос гадуур 2015 оны 3 дугаар сар кино зураг авалтанд явсан байна. Энэ үед пентхаус хадагтай Амер Харт орой болсон хойно гртэ ноён Айлэн Масктай уулцсан гэж Фентхаусын ажилтнууд гэрчилсэн байна. Тэдний мэдээснэр шүн өрөө болсон хонь хатгатай Amber Hart Фентхаусын ажилтнууд руу залгаж, Түний Nails Almas гэрж байгаа учраас машин оруулах тавих градуултгийг хөссөн байна. Тэд түний хүсэлтийг биелүүлсэн гэж мэдгдсэн байна. Тэгээ дараа өглөө Фентхаусын ажилтуд Almas Фентхаусаас гарч явахыг харсан гэдгээ мэдгдсэн байна. Тэхээр Almas Фентхауст хоноод явсан гэсүг. Тэгээд яг энэ үйл явдал болснос нэг их бодлого Johnny Dev Amber Hart-тэй гэрлэлтийн гэрч хийг хүссэн юм. Тэгэд Эмбер Херт өнд марши их уурлаж төнрөө архны шил шийтсэн гэдэг. CCTV-д бичгдсэн энэ зург дээр Эмбер Херт усны хופцтай очир дээгүүрээ алч ур нөмрсөн байгаа нь харагддаг. Мөн зург дээр айлын маск Эмбер Херт хоёр бибитэгийн их нөлөө байгаа нь ажиглагдan. Харамсалтай нь яг хизээ гэдэг хугацаанд энэ зург дээр байхгүй. Penthouse-ийн хамгаалтын ажилч хэллэгтээ айлын маскынд Эмбер Херт та уулзах гэж Жонни Дэфс салгаас өмнө болно салх үрэгдэл гаргасны дараа хид хідэн удаа ирж байсан гэж мэдүүлсэн байна. Салах үрэгдэл гарснаас 1 сарын дараа Johnny Depp Penthouse-ыг орхин явсан. Харин Amber Heard 2016 оны 12 сар хүртэл тэр Penthouse-д амьдарсан. Харин Elle Masseг Amber Heard-тэй холбоотой бүх зүйлийг үгүйсгэж байгаа. Elle Masse-ийн хэллийн төлөөлөгч хэлэхдээ 2016 оны 5 сараас Amber Heard-ыг салснаас хойш болцож ижилсэн гэж хэлсэн байна. Тэгээд мөн давтамжтай уулздаг байсан бөгөөд тэдний харилцаа нэлээд удаан хугацааны дараа л романтик болсон гэж мэдгдсэн байна. Гэвдээ энэ зураг бүх зүйлийг гэрчлэх юм. Учир нь Amber Heard-ийн зүүн талд бас Оорнгийн залуутай альгууцсан нь бичигдсэн байна. Яг ижилхэн зүүн талд Amber Heard Джеймс Франкотой бас альгууцж байгаа нь бичигдсэн. Мөн Ален Маск гэлэгтдээ тэрээр Amber Heard-ыг Johnny Depp-с алтнаас 1 сарын дараа болзож эхэлсэн гэж хэлсэн байна. Мөн Ален Маск Amber Heard-ийн нэр дээр 500,000 долларыг Америк иргэний эрх зүйн холбоонд хандивлсан. Нэмэлтээр дахин 350,000 долларыг хандивлсан байсан нийт 850 сая доллар Аймэр хэрдийн нэрээр хандивсан. Энэ бүх мөнг Айлмаскийн данснаас гарсан байдаг. Мөн хүмүүс Айлмаскиг Аймэр хэрд ашигласан гэж үзэж байгаа бөгөөд хүмүүс сэтгэллэе хуваалцсан нийт 850 сая долларыг Айлмакс Аймэр хэрдийн нэрээр хандуулсан байл шүү дээ. Гэтэл яг үнэндээ тэр энэ хандив мөнгөгийг өөрөө төлөхөс тайсан. Тэр амласан амлалтандаа хүрсэнгүй. Түүний амлалтыг Айлмакс хийжвэж гिच ТВитер дээр хүмүүс дэргэц гэжвэ. Мон Джонни Дефин туслах Кристин Карино шүүх хурл дээр 2017 онд Amber Heard та бичэж байсан мессежэд дэлгэснэн. Энэ нь тэрэж үүчтгийн Джонни Дефин эсрэг гэр бүлийн хүчирхийлүүлсэн гэж мэдүүлж хосууд салснаас хойш 2 сарын дараа болсон гэж хэлсэн бөгөөд энэ хуу мессежинд Amber Heard тухайн үед айл маскаар салсан ба сэтгэл санаа муу байна гэж Каринод бичжээ. Харин Карино Amber Johnny-д ярил салснаас хойш хосоо орн зайга айл маскаар нөхөж байгаа тухайга яарж байсангын санаулсан мессеж юм. Унд Эмберхерт аль маскаа саснас болж шаналж байгаа бөгөөд бүх зүйл олонний анхааралд өрчиг тэдний салтын талаар олон нийт ярьж байгаад үүзен ядаж байгаагаа хэлжээ. Эндэн Карина хариулахдаа чи надад мянган удаа хэлсэн шүү дээ. Зүгээр л хоосон орон зайга аль маскаар нөхөж байна гэж чи тэрэнд анханасаа харгу байсан гэж хэлсэн мөртлөө яагаад одоо шаналаад байгаа юм гэхэд Эмберхерт хариут нь би мэднэ гэхдээ гашуудаж өөртөө тодорхой хэмжээний цаг гаргамаар байна гэж хариулсан байна. Мөнг харины мэдүүлэгтэй тэр хизээч чадхтаа эмбер хэрдийн би дээр зодуулсан сорв байгааг харж байгаагүй мөн джони девтүнийг хүч төрхилсэн өнг айс гаргаж байгааг огт харж байгаагүй талар хэлсэн байна За тэгэхээр энэ баримтууд гэрчтэй мэдүүлэг Амиры Харц Жонни Дэвыг хуурсан нь үнэн гิจ гэрч чадна гэж таавчж baina уу? Өөрсдийн саналаа комент хэсэгт үлдээгээрэй. Жонни Дэвын эмч 2015 онд Амиры Харц Жонни руу архины шил хийдснээс ууж гимцэн гимлиг эмжилж байсан тухайга мөн шүүх хурал дээр дурдсан байна. Өмнө нь Амиры Харц Жонийг өөр л үн дайрч өөр хурууга гимтэйч Амирыг айлгасан талаар мэдгэж үүжээ. Тэгусай шүүх хурлын үеэр Дэвийн хуруу гэмцүүгийн зургийг дийлгэж яг үнэн хэрэгтээ Джонни Дэв гэрэлтлийн гэрээ байгуулахыг хүссний улмаас аймар төлнөөр хоёр арихны шил шидэж улмаар нэг хурууг нь гинтээсэл талаар яарсан байна. Энэ хүү маргаан тэдний гэрйснээс хойш 1 сарын дараа болсон бөгөөд шалтгаан нь гэрэлтлийн гэрээ. Эн гэрэний хэрүү хасов салхах бол санхүүгийн хөрөнгөний хөдөлгөлийг тодорхойлсон хоёр тал байгуулдаг гэр юм. Гэтэл энэ гэрэг байгуулга тухайд дууртахад аймэр хэрт маш их хурлаж түүн рүү архны шил шийтсэн байна. Джонни Дэф Астралдах хаос таа өөрийгөө дотороосо төвжөөд гертэй байж ботлоо аймэр хэрт хаалаг дөгшиж ирээд садар самуу харалын хүсээр хашгирч түүн дээр хэрүүл тотон хийгээ хүсэж байсан харагцсан байна. Энэ өдлсн Джонни Дэф стресс зү заримдаа хаосны хабарын дорч hidden in the what god гэсэн бүгөөд тэр үед Мэр херт Жонни Дефиг дагаж бааранд орж дахиад дуугаар ихэснө гэж хашгирч хэрүүлөдөж ороод түүнрөө архны нэг шил шийтсэн байна. Тэр архны шил Жонни Дефигийн нүдний өрдөр зөрөөд газар тунаж хагарсан байна. Тэгээд Жонни Деп бар руу буцаж очоод ахаад нэг том шил водка харгаж ирээд уух гэтэл Амер херт хоёр дахь архны шилийг аваад түүнрөө шийтсэн байна. Энэ удаа шил Жонни Дефигийн гарыг онсон байна. Түүний баруун гарын дунд хурууны үзэрийг хэрчээд гинцээчихсэн байна. Johnny Depp хэлгээд тухайн үед тэрээр ямарч гэмлийн хэндэ мэдрэггүй. Тэгэд гинт халуун зүл мэдэрсэн. Гарнаас маань нэг зүл унах байгаа нь мэдрэгцэн. Тэгэд гарлууга хартал миний хурууны үзөр хэсэг тасарсан байсан. Миний хурууны яз цохоогад харагдад байсан хими хэлжээ. Харин энэ хурууны гэмлийг хэрхэн Johnny Depp авсан талаар Amber Heard огт өөр зүл хэлж байгаа бөгөөд үүнд Эн маргаан Джонни Дев мансууруулах MDM гэдэг имиг гаргаж хаяхгээ цэвэрлэж байхад нь Amber Hertz сансруу харчихснаас лолж хөрүүл маргаан үссэн гэж мэдүүлдэг. Эн имийн эрч хүчтэй нөлөө үзүүлж, цаг хугацаа ойлголтыг гажуудуулж, мэдрэхүүн туршлагыг илүү таашаал авахд нөлөөлдөг мансууруулах төрлийн им юм. Маргаан уламд оржж Джонни намагдвлэхэд бас алахцсан. Тэгэд би гацарц унсан. Би төгжээтэй унтлагын өрөөнд хоссон. Эн маргаан гурван өдрийн турш үргэлжилсэн. Джонни Дев түүнийг ширээний дэх ний ширээр үдүлэхж уснээс нь шүүрч чирэн түүнрүү эд зүл арх шийтсэн мөн түүний хүзэг боосон гэж мэдвэлөв энэ 3 өдөр өргөлж ирсэн хөрүүл марганы хамгийн амшигт энэ джони миний хүзүүнээс бариад ширээний тацнаруу хүчтэй савч зохсон Тэр намайг боож байхад би хүл дээр зогсох гэж тэмцэж байсан. Гэвч хүл гар минь гулсаал л байсан. Асгарсан арх шалан дээр хагарсан шил рүү чирч хүл гараа дахин дахин зүссэн. Жонни хурууга өөрө гимтээсэн. Тэр пластик гар утас хүчтэй ханаруу совснаас ууж хурууга өөрө гимтээсэн. Би Жонни рүү архны шилээс үл өөр ямар нэгэн төрлийн шил шидэггүй хэмээн мэдүүлсэн байна. За тэгэхээр Johnny Depp болон Amber Heard нарын шүүх хурилын 2 дугаар хэсгийн видео мандаа бүхэн таалагдсан бол биднийг дэмжиад лайк дараа, subscribe хийгэрэй. Дараа дараагийн амжилтгаар уулзлаа. Төр баяртай. Өдриг сайх өнгөрүүлцгээгээрэй. Баяртай.